Яа, за энэ нараа. Энэ Монгол зарагдсан хэсэг. Хүү хэцтэй. Хятад snack review, хятад амттангуудын snack review. Тор дүүрэн юм авсан. Нэг бүр зөөрж авсан юм ууттай нэрний дэлгүүрээс. За бараг шууд энэ жижигүүдээс эхэлчихье гэж бодож. Энэ болохоор юм Peppa Pig-тэй бичэн. Илэг жижиг та нарт нь харагдаж байна уу? За энэ ч бол яг зүгээр шууд сүүн бичэн шиг амттай юм аа. За би 10-аас хэд гэж хэлэх үү? За 10-аас 8. Энэ ч гоёл бичэн байна. За дараагийнх нь болохоор юм гарны алганы хэмжээтэй юм жижигхэн нөгөө булдак булдак биш ч юм уу юм. Жижигхэн гоймонны ширхүүд юм уу? Энэ нөгөө хилээр нь зардсан байл наваг нэг ганц ширхийг авсан тэр худалдагч нар уурсан байна. Оо, жижигхэн нөгөө гоймонгийн нөгөө нэг бэлэн гоймонгийн юу шиг жижигрүүлсэн хувилбар юм байна л да. Зүгээр хатаацсан гоймон. Энэ ч гэхдээ булдакаас хамаагүй амт муутай юм байна. Була буухан гинэ. За энэ яг хятад амт олон явцсан. За энэ бол 10-аас 4. Дахин ямар хозуу юм бэ? Янз бүрийн амттай ачаа ачаа мэд хөлтөөр устай байх хэрэгтэй. Дараагийн snack хавчны гар байхаа. Хавчны үнэг хавчдаг гар нууц энэ дээр. Би угаасаа юм далайн хоол ер нь бол иддгүү л дээ. Тэгтээ ер нь амсч үзье гэж бодоод ачаа ачаа амттай юмнууд авсан дандаа. Аах. Үн чинь үнэг юм стүүжин шиг юм биш. Юм нэлцэн гараа та нар. Аа. Дотроо ингээ ясн байж идэм байх. Нэг сонио амттай. Энд ч дайжгүй ч юм уу зүгээр мах шиг дахианы мах шиг амттай байх юм. Яг миний мэддэг хавчны амтнуудаас бол хамаагүй өөр юм. Энэ илүү дахиа шиг амттай. Энэ дахианых юм болов уу? Үгүй л үү. Тэгээ энд бас 10-аас 7 би энийг бол хаяа авч идэхээр юм байна. Амсаад үз. Энийг нь таз. Хавч биш гэж үү? Дахины хавч, дахины хавч. Хавчны хавчдаг гар гэж азаа мэдгүй. Муухай бол биш юм байна. Муухай бол биш байгаа. Дараагийн snack orange юм уу? Энэ одоо апельсин юм уу? За orange хаа. Мандаринтай Lay's chips. Энэ бүр ингээ хар мянган төрлийн Lay's chips байдаг юм байлээ би. Өөх, за эндээс бүр яг л нэг нэг orange өнөртөхгүй ч юм уу? Нэг юу өнөртэй байна? Аа. Yes, ер нь зүгээр нэг чихэрний амт байдаг шүү дээ. Нэг юм orangeтай чихэр ямар байдаг. Яг тэгэл яг л тийм амт байна. 10-аас 7. Бас би зүгээр ичгээр л юм байна. Гэтэ жоохон чихэрлэг байна ер нь. Дараагийн чипс энэ яг юу вэ? Би нэг ерөөсөө ойлгоогүй гэхдээ боддоо тавьсан. Энэ нөгөө баг манго юм уу? Манготой панкейк юм уу? Энэ яг юу вэ? Аа нэр заав уншиж байна. За энэ чинь хавчны амттай юм уу? Эндээс яг чинь хавч амттай тах юм. Ягаан дээс байдаг штэ хавчтай. Яг тэрэн шиг юм байна ер нь. Гэтэ ер нь ичгээр юм байна уу? 10-аас 8 6. Дараагийнх нь юм урт гонжис юм авсан. Ябо гэдэг нэртэй Ябо гэж бичсэн байна. Энэ бол яг юу юм мэдэхгүй зөө. Энэ юм. Энэ яаж залах вэ? Аа, энэ ямар заваа харагчна. Оо, энийг би шууд дэлбэлж болох уу? Oof. Kind of like BBQ-ний амт зөө. Oh, look at this. Үнэхээр идэхэр юм. Oh, actually this is fire. Дотроос ястай юм байна. Энэ голоор нь ясгүйцэн. Хонь үхэр үү сайн хэлж мэдэхгүй байна. Да ямар ч ч би нэг эдэн өссөн үед бол энэ бүр амар гоё орох юм байна. 10-аас 8. Нас болж шүү. Би үнэхээр хачаа хачаа амттай юмнууд авч ирсэн байна гэж бодсон чи яг үндэ үгүй байна заяа. Дараагийнх сам орхот бас юм чипс. Дотор жижигхэн юм байгаа би яг мэдчихэв. Аа энэ нэстэ миний. Энэ сууч дайжгүй ч юм уу. Ой чинь би ер нь угаасаа чипсэнд дуртай болохоор ингэж аа энэ ямар ч амттай юм идсээс гайгүй байгаадах юм. 10-аас бас 8. Энээс өмнөх чипснүүдээс бол дээр. За энэ нь болохоор бүр яг юу юм бэ? Shrimp slice гэдэг байгаа байхгүй. Shrimp-ийн зүс мүл гэдэг. Амар том shrimp-ийн зурагтай. Яг өмнө нь амссан чипстэй адилхан амттай. Shrimp-ний амт нь саяны өмнө нь амссан чипснээс арай жоохон хүнд хурцсан юм байна. 10-аас 6. Бүр өссөн үедээ бүр үнэхээр идэн заяа. Чи сая юу гэж хэлсэн мэдэж гин үү? Юу гэж хэлсэн? Өмнөх чипстэй адилхан амттай байна гэдэг. Амсч үзээгүй гэж. Энийг амсч үзээгүй гэж адилхан амттай байна. Амт амсч үзчихэл хэлсэн. Үгүй юм. Хараа. За дараагийн амттан энэ яг юу бод юм мэдэхгүй баран шиг. Тэгтээ дотор нь заяа. Дотор нь халбаг. Ийм жижигхэн халбагтай ирснэ. Дот. Аа, энэ юу вэ? Аа, энэ зүгээр хатаасан, аа, энэ юу, зүгээр чавга. Чавга. Аа, чи чавгал юм байна. Хатаасан батаасан солиороо зүгээр чавга юм байна. Дотроо ийм энд байсан ийм чавгал юм байна л да. Тэгээ би эдгээр нэг будаа гэж хараад байсан чинь бас арайш будаа байхгүй л гэдэг чинь. Будаа юм уу? Оо, энэ халбгаараа энэ юугаа задалдаг байсан юм бэ шүү дээ. Ийм хурц юутай халбгатай юм байна. За, эхний тест амар нялцанхай. Oh, what is this? Яа, гэнэл өстө заваа юм. Яг угаасаа нэг юм чавганы амт байдаг шүү дээ. Тэр амтыг чинь гэтээ нэг юм будаа шиг юмнууд байгаа бол надад үнэхээр таалагдахгүй. 10-аас 3. Дараагийнх Ван Шаолоу, Ван Шаолоу. За, ийм тахианы хөл байгаа юм шиг байгаа дотор нь. Оо, өнөрөө дотроо дахиад ийм ууцтай юм. Хоёр шиг байд юм байна дотроо. Оо. Би энэ дахианы хөл ерөөсөө идэж үзээгүй, миний ор заа харагдав. Энэ нөгөө энтэй төстэй амттай байна заяа. Гэхдээ махны хувьд арай өөр болохоор бас нэлээ их ястай. Yeah, but it's okay. It's edible. 6 out of 10. Сарвуу юу? Чи идчихсэн үү? Хань хөл юм шүү. Сарвуу гэхгүй юм шүү. Яа, тэгээ бүх юм амар зүгээр аваад байгаа юм байна. Харин тийм. Дараагийнх. За, би энийг ууг нь 8 айлч гэж бодсон байхгүй. 8 айлчны нөө нэг юм tentacles байдаг шүү дээ. Тэрийг гэж бодсон чинь энийг гүзээ гэж хэлсэн надад. Яг юу вэ те? А, энэ болохоор дотроо ингээ амар олон ууттай байд юм баа. Аа, энэ юу вэ? Хэлцэнхай. Аа, үгүй. Энэ бол яг бүр хятад амтлагчны амт байна. Энэ fried noodles дээр байдаг амт байна. Дүүпүү зэжлээд байгаа юм шиг мөртлөө зүгээр юм амтлагчтай дүүпүү юм шиг. 3 out of 10. За, энэ болохоор хатаасан жимснүүд л юм шиг байна. 棕瓜树 гэнэ. 棕 棕棕юм. 棕 总和 总和果蔬, 总和果蔬. За, 总和果蔬гэж үзье. За, ийм. Ээ, үгүй. Чипс шиг мөртлөө юм хатаасан жимснүүд. Яа, би өстой нэг идэхгүй маань. Тэг. Тэг. Харин энийг нэдэд үзээгүй. Таасан гүзээлзгэнэ үү? А, тийм үү? Гүзээлзгэн нь nice юм байна. Гүзээлзгэн би 8 оноо өглөө. Бусд нь 8. Бус Бус гэдээсэн үү? бусд нь тэг шүү. Юу вэ ч дуустгүй юм. Яа, за, энэ нараа. Энэ Монгол зарагдсан хэсэг. Би тэгтээ ерөөсөө амсч үзээгүй энэс Монгол заргаж яхад нь. Яг нэг юм хачаа чамтай юм бод яг Монголд их ор орж ирсэн. Ихээр орж ирж эзлэн төнгөйлсөн байгаа. Пүү, за. За, энэ бол өстой миний итгэргүй юм баг шиг байна. Тэгээ үнэхээр өмхий үнэрч чи заяа. Үгүй. Тэгтээ аагүй. Таваа юм. Тэг тэг тэг. Хөвөр хаварлаа. За, дараа нэг юм сонирхолтой савтай уух юм юм шиг байгаа. Prune juice. За, 100 мг-ийн нүдтэй юм жижиг юм. Энэ микрофон дээр сонсогдож байгаа бол гой дугаар. Энэ бол зүгээр яг л ундаа шиг л гой juice. 8 9. Оны үгүй юмсээ. Мэдгүй. Тэр гой дуурж байгаа юм. За, нэг 10 онооны амтлан байна уу? За. Энэ болохоор CZU гэсэн брендийн mochi юу. Дотроо ийм жижигэн жижигэн юм чирхэхээр ирт юм байна. Оо, эн чин баримлын шавар шиг заяа. Матча байж тийм ч. Наа, болохоор илүү нялцанхай юм байна. 7. Аа, за 6. За, энэ болохоор crab тай тэгснээ ийм хальсан crab-ийн мах. Зэнс дуурч нурц. Оо, look at this. Орлоо сахих үү дээ. Нөгөө нэр яг хавч идэж байгаа юм шиг нөгөө. За, энэ бол яг л хавчны амт. Хавчны мах. Зүгээр хавчны мах юм байна угаасаа. Spicy хавчны мах. Хавчны мах Иддэггүй төрлийн хүнд бас болохоор, but 6 out of 10. Үнэтэй ч адилхан амтас баг. Тийм зэрэг гаргадахтай байд. Чи үрээ. Дараагийнх би энд ерөөсөө итгэлгүй байна. Тэгтээ ногоон огурцийтэй Lay's. Ногоон огурцийч би ч иддэг л дээ, зөндөө иддэг. Гэхдээ чипсэн яг ногоон огурций. Давшилтсан ногоон огурцыг чипс байна гэдэг эсвэл үгүй, би идэхгүй юм. Тэг. Ухаагаад. Муухан. За, дараагийнх нь Орш Oishi, Oishi. Oishi-гийн шорлогтой чипс. Би ч яг хөө энийг зөв өөрөө ганцаархнаа бичлэг хийхгүй үдий гэж авсан л та. Энэ чипснүүд нь дандаа юм байна. Аа, яс. Би энийг бол идэн, өдөр болох идэнэ. 10. Анхны 10 шүү. Миний яг иддэг төрлийн чипс. Би нэг иддэг юм байна. Ямар гоё юм бэ. За, сүүлийн амттан. What is this? 紅桃 紅桃 гэнэ. За, нэг юм. Энэ миний иддэг жимсний компот хаа. Энэ яг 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 энэ компотыг яг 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 юу гэж дууддаг юм бэ, мэдэхгүй байна. Oh yes, би энийг иддэг компот байна уу? Би энэ дугаасаа дуртай. Йоо, энэ халбаг задраасай. Оо. Yes, энэ бол угаасаа бүр яг л мэддэг компот. 10-аас 9. За, энэ буудлын дагуу муухай болгоод нөгөө. За, тэгээ энэ бичлэгийг үзсэн бол юу дарахаа та нар мэдчих хэвээр. Like, subscribe болдог уу, share. Юмны бас Instagram-ыг дагаараа, энэ дээр гарч байгаа шүү. Энэ дээр ч юм уу. Энэ дээр гарч байгаа. Okay.